Prosody аппликейшны лицензийг сонгохдоо лиценз хуудас руу орно. Лицензийн хугацааг сонгоно. Хэдэн хэрэглэгчид авахаа тохируулна. Хэрэв танд купон код байгаа бол купон кодоо оруулна. Байгууллагаар авах бол байгууллагынхаа регистрийн дугаарыг оруулна. Ингээд мэдээллээ оруулсны дараа худалдан авах товч дарснаар төлбөр төлөх диалог гарч ирэх бөгөөд өөрийн хэрэглэдэг банкны аппликейшнийг сонгоно. Төлбөр төлөлтийг хийсний дараа буцан Prosody App руу шилжин төлбөр шалгах товчийг дарна. Төлбөр төлөлт баталгаажсан бол лицензийн хугацаа сунгасан мэдээллийг харуулна. Хэрэв та нэгээс дээш лиценз худалдан авсан бол тухайн лицензээ багийн гишүүддээ хуваарилах боломжтой. Ингэхийн тулд идэвхтэй лиценз дээрээ дарахад багийн гишүүдийн жагсаалт бүхий диалог гарч ирэх бөгөөд эндээс багийн гишүүнээ сонгосноор тухайн гишүүний лиценз идэвхжинэ. Мөн багийн гишүүний идэвхжүүлсэн лицензийг бусад гишүүн рүү шилжүүлэх боломжтой.